Ядрым дэрхэм үзвэгчтэй терминал 1-т нэвтрүүлгийн спортын булан маань эхлэгэд бэлэн болсон байна. За ингээд спортын булан маань ерөөдөө бас одоо аа терминал 1-тэй нэвтрүүлгийн бас нэгэн булан болж явна. За тэгээд баасан гараг болгон нэг цагийн хүрээнд за тухайн 7-ны спортын онцлох үйл явдал болон за онцлох зөчтгийг оролцуулж спортын талаар бас ярилцах ийм шин булан байгаа. За ингээд энхүү дуурайман зочноор За сагсан өмгийн спортын мастер за өнөөс дээдлэгийн тоглогч байсан. За ягодоогоор бол эмэгтэй сагсан өмгийн дээдлэгийн 10 багийн ерхий засгалжуулагч Баттүрийн Баярут хөрэлцээ ирсэн байна. За энэ хүдрийн мэндэг үргэ. Өдрийн мэндэг үргэ. Аа. За урилгыг хүлээн аван оролцохоор болсонд их баярлалаа гэж хэлмээр байна. Оролцоолсон төдэ бас маш баярлалаа. Аа. За хоёула өнөөдр ярилцсан дүүд манас нэлээ өргөө хүрэнд ягдна. Тэг яагад гээд л одоо би одоо үзэгчдээ бас а за баяр ото буюу одоо амбока чөлөөтөө яраад явчихвэрс. Шот одоо нэг хочоорн доодад яраад авчихвэ. Тэг яугасаа хоногсцсон нэр. Тэг тэгэхээр а агхын мань хойд одоо сагсан бөмбөгийн лигийн тоглогч гэдгээр нс хүмүүс нэлээ сайн мэдэх бах. А гэхдээ яг төвний хойд бол одоо бас а сагсан бөмбөгийн спортын тэ тайлбарлагч бас хийжсэн. За мөн багийн ерөхи дасгалжуулагч За тоглолцоос гадна нэг иймэрхүү хоёр ажлуудыг бас давхар хийжсэн. За мөн дээр нь өөрөөхөө нэг сошиал хацуудаар спорттой холбоотой бас мэдээллүүдийг их гой багцлж үргэвдэг. За тийм учраас өнөөдрийг яриамаар зөвхөн одоо тоглолцоч гэдгээс илүүтэйгэр бас нiläэ өргөн үүрэг хамрах болоо гэж бодож байна. За тэгэд а хамгийн ихний асуултыг бол уламжлал ясаар бас асууж эхэлх энэ зүйтэй бах. За а таны хувьд одоо мэдээж дорного аймагт яг сагсан бөмбөгийн баг Яг А усгүйтэй боломжсорыг л анх эзэмшсэн шүү дээ тийм үү? Тэгээд өсвөрийн ха ерөн сагсан бомб гэдэг спорт та яаж холбогддов? Өсвөр насныхаа талаар тийм. За манай А өөрө Дорноой аймагын арслан одоо аймагт нэг дөрөв төрүүлсэн Ави арслан юм бэдэг. Тэгээд А бол намайг ерөөхдөө зөөр бүхэл өгөн гэж бодчихсэн юм байна лээ. А баярлаж байгаа. Тэрийг ч гэсэн би мэджилсэн л да. Тэгээд тэгээд А тухайн үед болохоор бүх болохоос өмнө одоо югдээ нэг хөдөлгөөний өвсэлч гэдэг юм уу те нэг тиймэрхүү суурь юмнуудын сулах гад саксны секцэд одоо ингээд хальт өгцөн за тэгээд тэр нь тэр чигээрээ одоо би өөрө ингээд те яг зүрх сэтгэлээс саксан бүхд зориулла тэрэндээ одоо илүү хайртай дуртай болоо тэг эргэж буцалдгуугээр тэр чигээрээ саксанд орцсон баатаа тэг манай а яг унган багын багш гэх юм бол одоо инкватрогши бол ер нь баг саксан мөн сонирхт бол нэгэн сайн мэдчихэе дорногоос бас маш олон тамирчдык гаргаж ирсэн те демондк тасаж болох ч аа багш аа за мөн одоо яг өсвөрттэй хамт тогөлж ирсэн тамирчид маань баг за яг тухан багийн гилтгүү одоо яг дээд үеэс одоо өрнө олонсын юмс төр өрнөн бэлэг байна те за энэ тэгээд ерөөхдөө яг нэг үед ингээд нэг Дорногов аймгаас яг цуг тогөлж ирсэн залуучууд бас их ихэнх дээд лиг рүү орсон багш шүү те тий одоо манай ангид чин гэхэд батгшиг за <забу> батмунх ох одоо баалаа гэж ярил mm -hmm. нэрлдэг шүү дээ тээ баалаа за тэгээ цаожо бид дөрвөл бол яг 18 ангиа нэг анги төгссөн тэгээ бид дөрвөр дөрүүлээ яг аа төгссөн жилийнхаа аа төгссөн жилийн дараа шууд цаожоо дипломт орсон тэгээ тэрний дараа жил нь бол бид дөрөв орсон гэдэг нэг ангиас дөрвөн өнгөд шууд диплом руу ороод ирцэн байх шүү дээ тээ тэгэхээр та дөрв яг төгсөлтдөө нэг анги байсан гэхээр одоо сургуулийн аавар аарал утхгүй болдго байсан юм шүү тийм сургуулийн аавар тэр нэг одоо аймгийн сургуулиудын орнох тэмцээн ангиуудын орнох тэмцээн ч гэдэм юм оо тэр бол ерөн зөөр өрдөн нилэн тодорхой тэмцээнэд болдго гэсэн тийм за өсврийн саксн бомб гэхээр одоо бас өдрийн хувьд одоо яг нөгөө саксны хүрээнийхний хувьд бас гойд урсамжууд гэдэг ч тийм үлгэр дамж шиг гой гой За яг өсөрт тоглож байсан тэмцээний ч юм уу эсвэл үнэхээр одоо яг тэр тэмцээнээс гадна яг нэг юм баг дунд болж байсан нэг юм гоё үйл явдал. Үнэхээр нэг мартагддггүй үйл явдал л үүд чинь. Тэгээ ерөөхдөө нэг жил болгон тэрийгэ санаална г биччихээд л хүмүү те. Тим үйл явдал. За сүр үт ер нь зүгээр маш олон дурсамжууд толгоод орж иржээ. Тэгээд манай багчийн ер нь нөгөө яг ота шилдэг тоглогч гэх юм уу тийм шагналлыг бол маш бага хүртчихсэн манай багаас тийм тэгээд тухайн үед бол инкогш юу гэдэг бид хэтиг хорцолх та за угасаа ингээ багагийн тоолт дээр ийм баг уучрас та хэддэд ота шилдэг милдэг гэж байхгүй тийм учраас бид тэрэн дээр нэг амар нөгөө төрүүлсэн багаас шилдэг өгдөг байсан шүү дээ тэгэнгүүт төрүүлсэн байсан ч гэсэн маань хаз өгдөг юм нэг тийм нөхө тохиолдэд ота гаарад тэгээд ерөөдөө тэгэж бид хэтийг ота юу гэдэг юм те эргэр гэх юм уу А одоо иргэतलाас нь хараа гэдэг байдлаар бас тайлбарлаж хэлж гисэн. За яг нөгөө өсврийн тэмцээнтэй холбоотой гой дорсомч гэх юм бол ер нь зүгээр тэмцэн болгонол гой болдог байсан. Тэгээ тэрний дотор хамгийн ихний медаль авдаг тэмцээнт л ер нь маш гой байсан. Одоо бид ит чинь өмнө хоёр тэмцээндэрэг хойлонд нь одоо хоёр хоёр хажигдал хажигдал хасагдчих. Ер нь зэрэг нэг ч хойжил авч үзеггүй байжаал. Этэр тэмцээнд ирэх юм өмнө инкогш. За одоо энэ тэмцээнд ингээд яваад хэдүүлээ амжилт эзлэхгүй бол ер нь ингээд бутрын шүү. Тэгээ одоо ингээд бид идэ угаа 86 сумч гэж байхгүй юм байна те хэвлээ байлигэд тэгэхээр тухайн үед бол инки оксижн кишеэс хэлсэн үү эсвэл бид идэг өөрчлөх гэж хэлсэн үү бөө мэд те ямар ч хэсэн тэгэж хэлээл бидэд нэгэн дэрнээр нь бас хурцлагдаад тэгэд ирээд ихний хожил авч үзсэн тэмцээндээ тэр чигээрээ яваага финалд атцсан тэгээ аврагын төлөө бол нөгөө зоонд хойцсан багтаага хүүхдүүд имчэн те эргээд нөгөө зоонд хойцсан багтаага за за одоо баг авраг болчлаа ухаа нэм бодож тоглолт тэгэл хажигч жизэн дээр тэр тэмцээнь бол маш гай дурсамжтай. Тэгээд яг аа мөнгөн медаль авсан хайди харамсалтай ч гэсэн тэндээс ерэн зүгээр өөрснийхөө цагсан мөнгөг тоголж чадсан юм байна. Болох юм байна гэдэг мэдрэмжийг авсан тэмцээнь байсан учраас тэр тэмцээнь бол хамгийн гай дурсамжтай тэмцээнь. Аа. За тэгээд тэрхүү тэмцээнээс о쇼 одоо ингэдэг өнөөдрийг хүртэл яг тэр тэмцээнь авсан уран зоригоор одоо өнөөдөр ингэдэг за лигийн тавлагчдын замналаа дуусгаа те. Я одоо тасгалжуулах тайлбарлагчтай ерөнхийдөө сагсан өмгөхтэй холбоотой амдарч байгаа гэж ойлгож болох юм байна те. Тийм одоо тэгвээ бас яг юу гэв юм тэр тэмцэн бол эхлийн цэг нь аа тэгээд тэрнээс хоошо зүгээр би бол говьдоо тэгж бадд. Ер нь ямар төвшөнд байгаагаас шалтгаалаад өөртөө шин нурам зоргуудыг ингээл үүсгээл үүсгээл явдах стан болоо. Тэгэхгүй бол бас те яг ингээд эхний хараач гэдэг юм одоо за би ийм дөрлөд түр биш хэлүүд бидний хувьд бол бид нар дээдлэх тоглоно гэдэг зорилго тавьцсан байжгаад тоглоод үдчингүүд зорилго нь дуусчихдаг юм уу те тэгэхээр нөө дээдликд оронготой за биийн төвшинөд тоглохч болно гэдэг юм уу ингээд байгаа төвшнөөсөө хамаарал дахиад шин зорилго тодорхойлолтыг тий шин урам зориг өөрө ингээд тэндээс үүсгэл авахдах хэвтан болоо одоо би жишээлүүд тасажуулагчаар ингээд ажиллаад явж байхдаа ч гэсэн тэгэл яг өөртөө дахиад нэг шин урам зориг үүсгэх шаардлагатай х болж ирж байгаа байхгүй те За тэгэд нэгэнтээ одоо хэвэл таны одоо өсвөр нас өсвэри одоо тэр яг сагс мөн бүгд тоглож эхэлсэн спорт та танилцсан уу юутай холбоотой дурсамжуудыг ярьж байгаа юм чи бас а миний зүгээр ажигладгаар бол яг ингээд хотын сургуулиудын шгшээ ба гэхээс илүү яг нэг юм аймаг юм уу дүүргийн төлөвлөд ороод ирдсэн багуудын илүү гэр бүл шиг нэг юм ууран амс сал сайтай болчтой шүү дээ миний санаж байгаагаар бол одоо өсвэри үеийн үрг байсан а тэгэхдээ бол та нар бүр ингээд лигийн тамирчин болоод А лифтний цооллонч жилт тогло. Та бол халууйгаас тоглоод цоожаах бол хасд байсан баха тэр үед миний сандгаар. За тэгээ бүгдэрэг ингээд одоо батгшиг ахуур хаачин юм уу те. Балах одоо аквалуд ч юм уу те шут исэн. Ийм тийм байдлаар яг баг багт орцсон явж бас. Юу хэдөө нэг тухайн үед бол лиг юм бас нэлээд олон нийтийн танил одоо тухайн саксны ха хүрээ дунддаа бол олон нийтийн лод тамирт болцсон байсан байхгүй. Тэр үед би яг нэг анх өсвэрийн лиг дээр ажиллаж байсан. А тэр тэмцээнэр а за эсрэг багийн сандгваа. Ямар ч байсан Дорногийн аймгийн шгшэг аг мэндэ одо ice apps багийн туулын мэд ойр тэгэд одоо оби тэрэгтэй залуучууд а яг тисийн зааланд аврагтлоо тогтолтыг хийж эс тэгэд яг би нөгөө таныг ирээд суугаад арднаас нь ингээд яг заал руу орж ирж байгаа тэр дүр бүр зүг юу ерсэн мартдг байхгүй цоожоохоор орж ирвэл араас нь та хар савхтө орж ирвэл ёо л иг ях нар нь ингээд ирээд дэмждэг дэмждэг тим юм би багт тухайг ил харж байгаа юм чи тэр ерөөхдөө дараа дараагийн үеүдтэйгээ ч юм уу те илүү тийм нэг гэр бүл шиг Тэ нэг яг хуурай ахт ус шиг юм дот нь олцдог. Би олцод Дорногов аймгийн сагсан бүмгийн онцлогийг бас тэгж харддаг вэхгүй юу. Тэгэд миний мэдхээр бас өөр олон тэмцэнүүд дээр ч гэсэн дандаа ингэ цоож явах таанар ингэ артна суудсан. Дүүнүригаа үзээ дэмжээд байж идэв. Тэ тийм юм ийм бас маш цөөхөн харсан учраас энэ нас яг одоо энэ одоо сагсны аг барил онцлогоос илүүтэйгэр нэг Дорноговын сагсан тус нэг тийм арай нэг өөр уур амьсгал соёл байгаад байна тэ. Цогөлтийн аг барилаас өөр шүү тэ. Ти одоо бид нар чи ер нь зүгээр яг үе үй үеийн дүүнэртээ бас нiläэн арайхан байんだгээд а өвлийн өө, амралтаар чих юм уу одоо яг бүгд тэри ойтнууд болцсон байх үедээ чи гэдэг юм а тээ эсвэл одоо ажил дээр гарцсан байхдаа нэг өвөлдөө нэг одоо очиждаг чи гэдэг юм уу тэгээл нэг дүүнэрийнхэн бэлтгэлийг хангах дүүнэртэгаа илүү ажиллах гэл тэг надаа одоо яг ингэдээр ярьсан чинь нөө маш сонирхолтой нэг түүх зүгээр санаанд орж ирж байна юу гэхээр би ингэдэг нөгөө өвлийн амралтаар очиод л ингээд дүүнэртээ ам бэлтгэл хийдэг байсан тэгээл нэг А дүүнээр мэдээч ингээм бөмбөг аххуулаа шидтийч таах нарч mm -hmm. тэ тэгээд би нөгөө нэг манай оо шандын байртай ойрлцоо гэрнүүдэг оо баярхуугэд манай тэр мэндигийн өмнөх үеийн оо яг дэйд mm үхээн гэсэн үг дэйд үеийн төвийн төвлөгчээр уун тагалдаг -hmm. байсан тийм үх тохгүй тэгээд оо баярхуугэр би бөмбөг зөөлгөөд ингээ шиддэг байсан тэгээд баярхуу бөмбөг авч өгнө тэгээд жоохон таруу оо мод амжуулт гэж ярьдаг штэ тий бие болохолоо өөр өнөө холбогчлохолоо яг нэг юм яг таарсан одоо цэежний цэешин ч гэдэм юм яа тийм дамжуул тах гээд байдаг. Тэгээд ингээд дүүтэйгээ тэгэж аа зонжанга баг ингээд шийдэлт мэдэлт хийж ингээд явсараа гад энд ирээд нэг тэмцээч очи учсан чи манай нөгөө нэг төвийн төвлөлтүүч холбогч хэлцсэн юм багийнхаа. Тэгээд би гайхаад чи юу холбогч боловч юугээд юу болоод авнаа чи энэ тэрэгэд гэсэн чинь. Уу гайхаад яг үнэндээ тэгээд намайг манай багийнхан чи одоо дамжуулт хамгийн сайн хөгдөөрөө чи ингээд бөмбөг барай чи ингээд холбоо яваа гэ�жин. Тэгээ яг би тэр тоглолт энэ ч гэсэн юу нэвэл үзэж ирсэн. Нэрнээсэл үнэхээр тэр тоглолчоос илүү юм. Аа одоо хамгийн ашигтай дамжуултад их юм уу? Ингээд гарч ирээдсэн. Гэхдээ ерэн зүгээр дүүнэртаа нөлөөлж байгаа нөлөөлөл нь бол одоо хамгийн ойрын жишээ нь бол Лин Вэнь гэх юм уу, тий? Тэгээд одоо одоо бол нөгөө залуучууд ч гэсэн яг нэг саксны бичгдэгүүл сойлолтой тий. Ялангуяа Монголд бол ингээл Заалан ингээл Ахтамырча ороод ирэхэд ерөөхдөө тэгээд үг дуугаа зүгээр Бүтээлж байгаа шүү дүү бөмбөгний авчиг бол бэлтгэлийн даагач хийгээл ингээд яваад тийнгүүт одоо нөгөө заримдаа би бас нөгөө би ч бас сэрээс сагсчтай бас зүгээр яг нөгөө дасгалжуулагчийн хүрээнд биш ер нь зүгээр харийн альбомны хүрээнд бол зөндөө хамтарч ажиллаж ингээд ард нь бэжээсэн хүний үед заримд өндөр واخрол тэгдэгх байхгүй А нэг юм юм ингэж ялархаж хүлээж авдаг юм уу те одоо самраас бөмбөг ах бол л өөр ингээд гар өвдчихлөө гэл тэрийн нэг юм хөгжих боломж гэж харах гоё байхгүй Тэгэнгүүт ингээд саяхан тани ярьсан стори дээр болохоор айгуу гуй түүх яригдчихсэн шүү дээ. Зүгээр ингээд бөмбөг ин авч өгсөөрөөд хүн харахад ингээд нэг спорт мэдггүй хүн харахад тэр хүн зарагдаад байгаа байхгүй тэ. Дээр л хүлээдэг байгаа ч юм шиг тэ. Өөрө бэлтгэлээ хийж чадахгүй ингээд бөмбөг авч өгвөл тэгсэн чинь дараа зоон нь болохороо яг тэр авч өгсөндэмжүүлэлт а тэр болохороо тэрний нодлоо одоо тэр хүний холбон тогтолчин байрал тоглох мотивац тэгээд суурын тавиад өгцсөн байгаа байхгүй тэ. Тэгэхээр одоо бас өсврийн сахс тогт төр дөө нөр маань бол одоо тэгээд бүхэл нөхцөлд одоо ингэдэ хөгжих боломж байна гэдгийг яг саяи стори булаа. Айгуугой харуулж үү. Тийм одоо нөхцөл боломж болгон дээр л өөрөө ингэ л хөгжүүл сайжрала. Одоо маа тэр төд надаа одоо ч ихсэн уулзалтахаара ер нь бол хилдэ. Одоо л 30 харцсан залуугаа ба шлэ тийм нилэх хамснаас баг царга хөндೀರ್цэн тийм залуугаа тэгэл ер нь бол тэгэл уулзалтын тоолондо за ахын буйнаар би ингэдэ одоо дамжуулт өгөөд ингэ сурсан шүү гээл ингээл хилдэг надад ч ихсэн гоё урам зориг болол юм шигтэй тийм. Аа. За хоёла өнөөдөр бас нэвтрүүлгээ. За би зүгээр дотороо хэрэгд хуваач байгаа юм. Тэний карьер яа гэхээр одоо түрүүл хэлсэн шүү дээ. Ингээд дөрөс таван сагстаа алба ботой яг нэг хүний биш таван хүн хийх ажил ингээд ганцаараа бүгдийг хийгээд удцсан багадаа шүү дээ. Тайлбарлагч, дасгалжуулагч, тоглогчтэй. За тийм учраас одоо хоёул ерөөхдөө тоглогчийн замнал өсрөөсө гараа авч очирсаа одоо тоглогчийн замнал дээдлэгийг тоглогчийн замналийнхаа талаар бас баг зэрэг ярилцъя. А тэтэй дэлийн товлогчийн замнал бол бас маш сонирхолтой байх нь мэдээж. За Инхатер огчдөр өсврийн сагсан мөнхтөр одоо яг Инхатер багшийн шавь болж яваад за оюутан болоод мэдээж а бас тухайн үе хүчрэхэг багуудын нэг Gitems буюу за Gitems яг бүтэн нэр нь CSMS л гэдэг нэг одоо компьютер техник менежментийн сургуулийн. Тийм. Тухайн үед нэг логон дээрээ CSMS тийм тэгэнгүүтээ нэг юм шар өнгийн өмсгөлтэд бас нилийн алдартай баг байсан ш짓. Одоо оюутан цагийнхаа таллараас ойлааж авах ярилцъя. Тийм яг бэ а падла мана балайг түрүү ярсэн те балай бит өөр ойдам болоод нэг сургалд орсон тэгээ китемс гээдх сургалд ороод ер нь л шүтээси харьяа тэгээд китемстэй хамт ороод ингэад явсан ер нь тэр ч ихсэн бас бит өри айл алнгийнх нь оо тавлогчгийн хөвжилд бас нiläэ толгоор болсон байх гэж боддیں۔ Тэгээд тэгэж орж ирсний нэг жилээ нөгөө лидер дээр очиж бэлтгэл хийжсэн Монгол даатгал лидер дээр бид тэрийг хамтдаа очиад бэлтгэл хийжсэн. Тэгтээ яг тухайн жил бол лидер бол нэлээд бас өчрөө бүрдлдэнтээс одоогийн ах шарваах гэдэг ч юм уу тий. Тэгвэл манай одоо гэтэмсийн эрхэс гээл одоо ер нь бол зүгээр нэлээд бас сайн дамжтсдаа одоо өсгөөвэн тий. Одоо бас гэтэмсийн ер нь топ одоо баг бүх цаг үеийн гэж ярих юм бол өсгөх ер нь номер 1 дэл яригдахаар юм тоглогч шүү дээ. Тэгэд а Яг нь бүрлдэхүүн зузаан байсан учраас тэр жил бол битээрч боломж алдаагүй. Тэгээд тэрний дараа жилээс бол халиуяд ороод халиуугаас тоглоод ингээд дээдлэхт оролцоо явьж гисэн. За тэгээд оюутны цаг гэх юм бол оюутны яг тэр нөө дээдлэх тоглоог үйлээ битээр оюулаа нөгөө төвтийн оо шүтээсийн шгшэд дуудагдаад тэгээд шүтээсийн шгшээгээс тоглоод оюутны лигийн мөнгөний даал авч гисэн. За тэгээд дараа жилээс нь бол яг нөө дээдлэг рүү ороод ингээд явьж гисэн. Тэгээд А тэрний дараа хийсэн багаа дэдлэх тоглохоор оюутны хиллийг өнжүүлэх гэж чүлөө нэг тийм дөрвөн нэг юм шиг жаах. Жохоо өөрчлөлт орсон. Тэгээд дэдлэх тоглосон гэхэнтэй оюутны хиллэгтэй тоглож олддог нэг тим боломж бас байсан. Тэгээд тэрүүгээрээ олол аа би тэмцээс тоглоод явж гисэн. Тэгээд тэр ер нь бол одоо ингээд эргэ харагаар яа оюутны хилнийг харагаар харамсдаг шүү дээ. Яг битрийг үүд ингээд ингээд байгаа зохион байгуулагддаг байсан сум бол гэж бодогдод байдаг ххэвгээр тийм одоо дээдллийг чигсэндээ ингээ хагаар амар гой зохион байгуулагдчихин тийм аа тийм тэгээд тухайн ойдныллийг бол яг л нэг царгартж эхэлжсэн л жилүүд гэ санаад байна миний санаагаар бол анхны ойдныллийг бол угсаа 1995 онд Монгол ихтэй урлагийн концерт зам гээд байгуулгаас зохион байголоо да тэр жил нь бол эхний ойдныллийн үйл явдлууд яагаад юм бэлээ дээдллийг хараагүй Дахны өөдний лигийн авраг баг гээд бодонгууд одоо ингэ зүгээр хүнэрис ингээв суугаа таалгаж байна. Хүн таахгүй. Ямар баг авжаасан гэхээр одоог нь юу? Цагдэг яг тийм. Анхны авраг авчээсэн. Тэгээ Джордан Ганболд гээд бас тухайн юмс тоглолтог ахнараа цаг цагдэг ягтээс авраг авчээсэн юм байлээ. Тэгээ бас гитэмстэй холботой ярсэнс гитэмс энэ бас багш. Дорж. Дорж багш. Тэгээ дорж багшийн хувьд бас өөдний лигийн бас одоо монголсын гавьд цэвэр бол гэ тэргуут тэ өмс чинь бас оюутны сагсан өмгийн хөвгöldөс айгуу том маш том хөвнөр оролцсон хүмүүс юм бэ нэ ягаад би юу ягаад ингэ хэрэг нөгөө оюутны лигийн түүхийн талаар судалж байхад энэ хоёр хүний нэр болон баянгийн гарч исэн баг. Нэг жил бүр худалдаа дээр хийгээд цэвэр өгч ерөөхдөнд хариуцаад ингэ явьжсэн. Нэг жил тэр дорж багш маань бас ерөөхдөнд оюутны лигийн дээр ажиллаад ингэ явьжсэн юм бэ лэ. Анхны оюутны лигийн түүхүүдтэй бол асар их холбоотой л юм бэ лэ. Тэгээ таны үед бол одоо халлелуягас тоглолцоор ер нь бас оюутнд өнгөрөөсөн жилүүд бол баяртай юм урт тол биш юм байна шүү дээ тий. За оيوдны лиг тий. Лигтээ бас нэгсэг битэд чинь яг одоог онуудын бол сайн санахгүй юм. Ер нь бол тэгте бас нөх айхтар лигийнх гээд нэг юу гэдэг 20 дотч гэдэг юм уу нэг team жилүүд айхтар тулааг бахаа. Тэгэхээр ер нь гайг бахах л гэж бодогдоод шүү. Зүгээр сайн ингээд нөө талгич дэрж ух шин талаар ерсэн дээр зүгээр нэмээд хэлгээд одоо би ингээд дасажуулагч болоод ингээд ажиллаж байгаа маань А талегч дөржөгшийн маань үр нөлөө бол ер нь бас маш их гэж би бол боддતી. Яагаад гэхээр дөржөгшийн нөрө болоёлын хүн, өөр спортын хүн. Аа тэгээд сагснд бас амар хайртай. Тэгээд битээрийг ингээд яг нэгдүгээр курс ордог жил ингээд их шөгт аваад, гэтэмс их шөгт аваад, тэгээд хоёрдугаар курсээс нөгөө ахнаар төгсөө яваадсан. Тэнгүүд бүх их мэдлийг битээрт төгсчихсөн байхгүй юу? За да хоёр одоо би бол на сагс мэгсэж юм бол багшин сайн мэдгэв тэг багш нь надаа ингээд зүгээр таарт итгэж байна. Миний хүүхдүүд өөрснөө ингээд бага бүрдүүлээд өөрснөө ингээд тэмцэн бэлтгэл мэлтгэлээ хийгээд ингээ яа. Багш нь бол бэлтгэл тэмцээнд оролцох бүх юмнуудар чинь хангамж нэг тий. Тэг тоглолт энэ чигсэндээ одоо ингээл яг минутын ямар л таавууд юу гэдэг нэг нөгөө за ам бүг юу гэж хэлмээр тоглолцоод та тий. Одоо яг яаж тогломоор нэг гэдэг юм. Одоо энэ болгон чи ингээл наа нөгөө нэг тоглолгонго бас ингээд тий дасаж ууч хийх гэдэмүү яг Нэг тэр моментоор нь ингээд одоо боломжоор нь хангаж өгөөд тоглолгоо бас бус томлөгч нартаа үг хэлэхдээ ингээд арга барьлаа тактика өөрчлөгч гэтиймүү. Тэр юмнуудад нь нэлээд сайн бэлдэж өгсөн болоо гэж би зүгээр өвдөд батдин. Тэгээд багштай бас маш их талархаж явдیں۔ Бас маш гоё хүн байсан шттэ. Маш гоё хөгжилтэй. Аа. Тэгэн тэгээд түрүүний ойт нэлийн түүхэн дээр бол тиймэрхүү байгаа. За тэгээд анхных нь бол тийм ойчти зургуудын концерц зам гэж 95 онд зохиогддож байсан юм байна лээ. Одоо ингэдэг эргээд уурсгарас зург өргөнөд нүд юм бэ? Тэгээ тийгэд а китемси яраг бас дуусах мааг гоон. Ягаад гэхээр китемси би шгшэ вагийг бол айгу тийм маш хүчрэхэг ваг байсан шүү дээ. Миний санд байгаагаар одоо мөхбат спортын мастертэй цофа гэж хэр тийм буха гэж ярьд одоо саксныхан дууддаг. Тэнгүүд одоо яг ингэж яг юм аль биеосны юм хүн хэдүүлэр олж зөвгөр нэрүүдийн олшууд ингэж ингэж яриад байх шиг байна. Тэгэхгүй яг нөгөө жинхэнэ нэрэрэн додгууд бас зарим нөгөө саг сонхтой залуучууд бас мэдхгүй гээд байдсан шүү дээ. Ухаа ах тэгээд одоо бүх тий. Одоо баабай гэдэг таасан. Тий, одоо болтол бас та олоо явж байгаа. Батлигүүд тоглоод явж байгаа. Тэнгүүд одоо тэнд чинь мөхөөрөх байсан саг гэж байна шүү дээ. Тий, тий, тий. Тий, мөхөөрөх чинь бүр одоо маш залуугаас шууш ихшээ охтуудагдал хасын үлгүүд рүү яваал. Бас нэг ихэл сайн байсан тэ 33-аас тоглож байсан сангдаг шүү дээ. Ер нь өсөр гэлтгүү дээдлэгтч гэсэн маш сайн байсан. Тэр ч удаагаараа шгш октоодагцэн. Тэгээд нөө барилт дээр маш өндөр. Одоо яг урт тоглож мөртлөө өндөр тий. Тин тоглож байсан. Тэгээд дэрэс нь одоо мөн хэрэгсгээд бас маш сайн шиддэг шиддэгч байсан. Одоо яг түрүүч юм Монгол даатгал лидер багт тоглож байсан. Тэгээд эхэсийн үед бол ер нь бэлтгэл мэлтгэл дээр нэг тэтэл нэг алдахгүй зэрэг за баг ингээд хамт шийдэлд мэдлэл тийж яхад нь баг алдвал байрлал нь за алдсан саяг гээд ингээд алдчих тийм ээ нэг төр гээл нэг темиргөө балайд төр нэг жок олголоо ингээд ярддаг гэсэн. Юу нэл зүгээр одоо нэг баг зэрэг одоо юу гэдэг нь дэгсдүүлж яриад байгаа юм шиг санагдчихмаадгүй тэтэл ер нь ингээд баян хийгээд ахар чинь одоо ин хэд зарим оо бөмбөг авч гэж байгаа хүмүүстээ ч гэсэн өөртөө санагдал талчилчих байхгүй тийм үгэд алдан гоот энэ нь сенсац болгоод те сая алдчихлаа гэдэг юм уу илүү сонирхолтой л болгоод шүү дээ үнээр амир шийдэж байсан бас манай мох хэрэгс тийм тэгээд үгүй л өсгөр өсгөх бол энэ тэгээ эххэс хоёр бол шууд лидер лидэрт ерөнхийдөө их минуттай байсан тийм дөрв 5 оны дараалж дөрв 5 бол яарсан нэг лидэрийн 2 жил аварга авдаг жилдер бол хоёр залуу тамирчин байсан тэгээд тухайн гитемси залуучууд байсан. Би китепс их шгшээг уугаса ялцгүй нөгөө тухай бит нөгөө өмсгөлүүд чи ерөөхдөө тийм олон онги байдг ус шв. Шар онги өмсгөлттэй байхад байдг л юм айгуу тийм содон байдаг бас бох. Тийм. Тэнгөтэр чим барин нөгөө юу китепсийн хэн чин айгуу тийм яг китепстэй амтай. Тэнгөттэй итисийн шгшээтэй бас багыл ингээл тоглочих гээдтэй гэсэн. Тиймэрхүү нэг тийм дурсамжууд бас орч ирдээ. Тийм. Тийшний шгшээтэй бол ер нь зүгээр таарсан нэмзэн болондол одоо ижил төвчн дөрсөлдчдүг байсан. Тэгээд Ата тэр өмсгэл гэж ярих юм бол тэр өмсгэлий бас ер нь бол бид нар ч гэсэн өөрснөө маш хайртай тэр шар өмсгэлдөө. Тэгээд одоо яг нэг нэг дээд үеийн ахнарын өмсчихсэн өмсгэлийг одоо сүулт баалтайэр ойднилиг ойднилиг нэ одоо ТС аврах гэж болдсон шүү дээ. Тэгээд бүхлэсэн том тэнцвэн шүү. Бас сэр тэнцвэн болдог. Тэгээ нөгөө ТС аврах дорхоосаа өмнө талихчихсаа ам үчиг авчиж за багш энэ тэнцэний төрүүлвэл шар өмсгөлөө Ох юм уу та дурсгал олгоод битээрт үлдэх юм уу яах ингээл асууж байгаадаа багш зөвшөөрөнгөөд одоо ер нь нөгөө нэг авраг аавн гэхээс нь илүү мотивашн өгччихөхгүй тэр бол тэр нэ за төрүүлчих юм бол ямар ч сан энэ дурсгалтаа өмсгөл аваад үлчих юмаа гэдэг. Одоо ч л надад бол миний тэр шар өмсгөл байдаг. Аа. Маш гоо өмсгөл. Тий. Тэгэхээр ерөөхдөө бас гэтемс гэдэг атаа яг кир бүл бол отаа яг одоо баяр ут гэдэг хүний хувьд бас нэлээ сакс үндгийнхэн карьерийн хувьд нэлээ том орон зайг эзэлж чана гэдэг нь яалт ч гоо тэгээд баяг зүрхэнд штэй. За одоо тэгэл ойлаа. Тэмцсний карьери дараагийн үе рүү орё гэж бодож гингээд яг өөрө ингэ ярихаас гадна ингэ наан ингэ хүн бас асуухаар зүгээр оод гэдэг нь. Тэгээ одоо бол дараагийн карьер бол мэдээж за энэ бол яг одоо мэрэгжлийн гэдэг өгөрөө нэлээд төгсөн бэлтгэлээ хийдэг байсан. Тухайн үед бол Монголын саксыг Тэр чөктөнд өөрчлөснөй нэгэн ирхэн байгаа. За энэ бол мэдээж бүгд нарын тус солонгос улсын дасгалжуулагч Пак Сонгиён гэдэ багш байгаа. За Пак багшийн талараа за хэрхэн тэр хүнтэй холбогдоод Халалуя Рюкл гэд анхны нэр нь нохоо. Халалуя Рюкл гэд нэг багт хэрхэн багтаж ав. Энт талаараа бас ярил. Тий би яг гоо юурын нас өмнөндөө ярьчихсан нэг а Цойч оч юм болохоор нэг жил төрүүлээд орцсон гэсэн штепээ. Тэгээд Цойч тэр жил нь паквгш нөгөө асийлгууданд тасалж жолохч гээсэн. Аа тэгээд дараа жил нь паквгш тасалж жолоха болоод тэр нэг улирлаа дуусгаагүй байлцсан ч юм уу тийм. Тэгээд цагааг тасалж жолохч болоод үлдчихсэн нэг тийм түүх өйтв ч шээ. Тэгээд яг тэрнтэй аль бо то дараа жил нь паквгш халиуэ гэдэг шинэ баг үүсгэн байгуулал. Аа тэгэ шинэ төвлөгчнэрийг ингээд сонгон шалруулж аавч гэдэг юм уу нэг темирхү аа зар мөр явсан юм шиг байна. Тэр тэрнээс нь бол би нэлээд бас холуур өнгөрцөн. За тэгээд тухайн жил чинь манай баале халиуэд ор за батчиг болохлоро уурхаа уурхаж тарцсан за тэгээд цоож угасаас асийлгуудад байсан тэгээд ер нь бол зурби ганцаараа баггүй үлдсэн тэгээл шандад ер нь жоохон шар хөдлөлтэй зүгээр эжичих гэнэ илтгэл мэлтгэлээ хийгээл ингээл тэгээл яхаа нөө манаав чи нөө спортын юм болохлоро аа бас нама хатгна дичи ийм залхуу болохлоро ганцаараа баггүй үлдчихэв те зүгээр ингээл унтаал ингээл байгааддах юм бол хин чаамаг ингээл за манаагаас орморг ингээл дуудаж яхаа чи өөрийгөө бэлдэж бэлтгэлийгээ хийгээл тэгэнгүүт нэрээ ингээд донк гэж ард ирэл тэгээл өглөөосоо л гүйлтиж ирчээ шидэлтэйгээл тэгээд яг би чинь бол өөрөө яг нэг нэг оо пак шиг тэгэж өөрөө оо тогтлоч шиг ингээд амар бүсэлж байгаа юм шиг тэгээд ийхгүй штеп юм биш тэгээд яг өөрөөх нь таавар комфорт зонд оол юм штеп тээл гүгээл ингээд заа гүйж ирэл нэг шидэлтэй хийгээл ингээд явчдаг тэгсэн нэг өдөр орой нэг цаож баалаа бачаг гуравч нь хамт байрлаж байгаа тус тус та баг мөртлөө хамт байж явах тааш нэг халливуд амбукийг асууд утсуул яа тай албөгчгүй юм биш тэгээд аа тэгээд цойд очоод пак өгштэй уулзаад пак өгш за аав нэ гэж үл хэлэхгүй наад түгтээ явуулчих гээд тэгэл надруу бараг 10 мараа гэж оройны 10 мараа гэж бэлтгэлд таарж байгаа шүү дээ тийм ч тийм бэлтгэлд таран гуйда надруу залгаал би ямар чс нэг 11 30 байгаан суудсан байсан санаад байгаа тэгэл ер нь бостын нь бол нэгсэн сандгүй шүү дээ хэл ингээл дураг шин юм нэр вгон дотор унтсан ч юм унтаа гэж юм уу тэг догтлцсан юм тэгээд явуулчих гэж шүү дээ тэгээд ирсэн ирсэн чинь энэ нөгөө алиугийн ч нөгөө пакк шингэ бүөр ингээ гүл гүл төр ингээ нүдцэн бүр ингээ хөдөлгөө хөдөлгөө нөгөө хамаг булчин булчин зуурсан ч гэдэг юм уу те тийм тоглогч нар дээр би ч нөгөө тэнд яг таваараа байжгаадаг ирсэн те таваараа гэдэг нь одоо огт бэлтгэлгүй гэсэн үг шээ бэлтгэлээ яг өөрөө таваар хийжгаадаг ирсэн үний үед бол хөдөлгөө хөдөлгөө бүх юм шал өөр байгаагүй иртвчтэй л орж ирсэн биш те хамаагүй тэгэл орж ирээд яг миний нөгөө ихний бэлтгэлээ би бол санд ихний бэлтгэл ер нь ихвчлэн 1-1 тоглолтод хийлгэсэн тийм бэлтгэл орсон Тэгэл паквгш намайг сонгож авал тэгэл тэндээр чинь нөгөө бурхан надаа энэ үхтийг явууллаа маа уулаа гэл тэгэл нөгөө баг дотор анигод оруулчихчих юм шиг тий Тэ бурхны Тэ бурхныг үүмүүрлээ баг дотороод гэдэг тий Тэгэж харж хийсэн тэгээ паквгштэй ер нь одоо яг ингээ паквшин багаас тоглож хийсэн дээ бол бас маш баяртай юм аа яа тэгэхэр нөгөө тэр аамир өндөр ачааллыг би баг карьерынхаа их үед үзсэн байгаа байхгүй. Тэгэнгүүт тэрнээс хойшоо болохоор ингээд бэлтгэл ямарч хүн санагдчихсэн гэсэн нөхөөгтөө харьцуулаад заа тэрнэтэй харьцуулахад багш хийлгэжсэн бэлтгэлтэй харьцуулахад энэ бол харьцангуй айгүй юм байна уу гэж бодоод сэтгэл зүйн үүд ингээд бүр нэг амир өндөр тийм нэг оо төлөвшөлттэй болчихсон гэсэн үг байхгүй. Тэгээд ер нь бас нэлээд хэдэн жилийн ян янзын насажуулагч нар тээр аж тоглож исэн чигсэндээ Ата яг тэр нэг бэлтгэлийн ачаал мачаал дээр бол би бол хайрцан гоо өөригөө гайг байсан болоо гэж боддоо шүү дээ. Аа. Тэгээд одоо яг хийж байгаа дасгалжуулагчийн ажилд бас одоо карьерт нь тоглож суусан багуудын дасгалжуулагчид нар бас их нөлөөтэй байгаа шүү дээ. Тэгэхээр таньыг бол би бас адтай л гэж боддоо. Ягаад гэвэл одоо өсвөрэн сагсан дээр одоо экватор огч дээр тийм үнгүүдээ араас нь заа ингээмс дээр ороод ирж байна. Үнгүүдээ одоо халалууий дэр пакс өнгөний дасгалжуулагч. Аа цаашлаад лигт моголсыг гад тасгаж үз цэвэр бол багшийн удирдлагын дор тогож тэр үнээс үг сонсож ингэж явсан гэж утгаар бас дараа дараагийнхаа карьерт нь бас аяггүй нөлөөтэй байгаад байна. Ялангуяа одоо аа цэвэр бол дасгалжуулагчийн удирдлагын дор байсан залгуудас дасгалжуулагч их болд нь шүү дээ тий. Одоо одоо яг нэг миний анхны лиг үзчихсэн жилүүддээ тоглогч байсан одоо ах нар маань ерөөхдөө давхар одоо дасгалжуулагч игээд ингэж явж гэн. Тэгэхээр бас нэлээд азтай л байсан байна гэж үзт здгийм би бол хувьдаа тэгж бодд тий. Тий. Тэгээ энэ дэр бас бас нэг багши Тэр нь одоо бас маань Монгол улсын айд тасалж болгоч дан багш. Дан багш mm -hmm. намайг халливуд байхад бас багштай хамт тасалж болгоч хийжсэн гэхээр ага. чинь яг чиний хийсэн бол одоо 100% үнэн би юрээс байж болох хамгийн мундаг тасалж болгоч нарын дор англаад үүсцэн. Тэгээ тэр тасалж болгоч тэр ихэмт учраас бүгдэри өөр өөрснийгснь нэг юм ур чадруудтай өөр өөрснийгснь 10 барил л өнгө төрхүүдтэй тэгээ тэгээд хүнд нэг юм үгээ ойлгуулж байгаа нь тэр өөр өөрснөө шал өөр тэгээ одоо зарим нь ингэж одоо хүч хэрэгч гэдэг юм уу зарим нэсвэл яжилч те зарим нэсвэл ивэрч гэдэг юм уу те одоо дан багш гэж шилвэл пакшийн удирдлагуудаар тоглож яхад дан багшийг ингээд туслах тасжуулчих аваа лжах тэр үйлрэл бол надад холстам хамгийн тухтай гой хсэн ягаад тэгэхэр паккши нөгөө аамир ингэж ширүүлж хилдэг юм яг аамир ингэ тулгаж хилдэг те тэгэнгүүт тэрийг болохоор там багш яг ингээд нөгөө монгол хэл рүү орчуулна гэдэг шигтэй одоо яг ингээд хэлж байгаа юмнууд энэ за амбога чамас юм л юмсэ том шті тий на чи ингээд агүй ингийн л юм биштэй тий юу н амир хц зог юм би ни хөөвэл ингээд хэлчихээч хүн нэр юу н амир хц зог гэж ядагдал тий нэр амир хц юмсэ үл юм биштэй тий баг ингээд одоо тэрэн дээр чи ингээд стрестэй багштайгаа одоо баг ингээд на зээ харилцаа мэрэлзэн сонирн болоод ингээл ирж яах чинь их өндрүүлээд байгаа асуудал биш юм байна гэдэг мессежийг ингээл өгөөл тэ эсвэл одоо яг тоглолтн дээр ингээл заримдаа ингээл алдаа гаргана тэгэнгүүт ингээд өөрөө бөмбөг таслалал ингээд явж ирсэн аа тэр бөмбөг ингээл алдчихмалдаа л ингээл алдаа гаргана штэ тэгээд л ингээл ууралж муулан гоо дан бөгшин хилдэг үнцгэн аамир го штэ чи тэгээд трийг таслаад трийг мэдрээд ингээд хөдлөөд таслаад гараад иржээ гэдэг чи өөр чадртай болж л ингэсэн үү штэ чи дараагийн шийдвэр гаргалтан дээр ямаас эрг талыг харж ирсэн юм баггүй тий тэгэнгүүтээ бас одоо яг тэр ширүүн хүний тэр үгнүүдийг яг хөрсөн дээр нь буулгаад хүнд гоё ойлгуулж юм гэдэг бол бас багшууны бас чадваруд тэгэхээр тэр олон багш нараас бас их юм сурсан баг те одоо ч гэсэн яг ингээл ашиглаж байгааох гэж л бодож байна тэгэл пак окшийн бэлтгэлдэр бас ингээд дуусчмаар гоо юм ягаад гэвэл бас ялангуяа одоо пак окшийг ордонд хааллууя тоглоход бас хүмүүс их үздэгсэн шүү дээ ялангуяа яг пак окши артна суугаад пак окш айгүй эмоцтой Тэгээл бүгд нэгний ойролцоо заг их хаал ингээл. Манайхан ч дээ нэг тоглогч үздгээс гадна нэг тоглолч яхуу их тартай тартай болоод ирэнгүүт ингээл ард нь очих ус ууччих тий. Югкийн сонсоол. Тэгээд нэг паккш шэй гэдэг нь очих ус ууччих гэсэн. Тэгээл ерөөсөө ингээл ард нь ингээд нэг юм юу тоглогч үздэж байгаа юм шиг инеэлдэл тий. Ерөөсөө тийм тийг тэр дусамжууд ер санаасаар гарддаггүй. Тэгээд паккш дээр бас аа одоо тухайн юм бүрэлдэхүүн бос. Одоо бол дандаа л их байр суурь олцоочсон шилдэг тоглолч нар байсан шьд. Баг доторх өрсөлтөө. Т Yuren yamrukhu huisen talaar. Yag odo mini sanjgaagar bol odo bas tamirchid yumirchid odo pak bakhshi gultig daakhgo in gel biltigliin daraa shuud biltgel deer buuljij mulshdig chimmens ruuhaan altdaj unddag yum. Temirkhu unig bas yarenuud nileen garjil huisen. Tekher ter biltigliin talaar. Tee yuren a yag aimer achaaltai gej khileetgaan zguur inged jishie bolgol khileen humsi nogo inged yan zin zar tseseljij magadgui te. Te mash undur temp te achaaltaagar hiilgedeg beisen gedegiin yuren zguur inged nigiim А за тасралтгүй нэг 3-4 цагийн хурд дандаа хурдтай дунд нь юм баастаа ингээд нэг юм багцсах ингээд одоо өөр 4 тоглогч гүйж хаад энд 4 тоглогч амрж идэх гэдэг юм. Ийм л амралт орж ирнэ үхээс бусдаар бол ерөөсөнгө ингэж хөнгөн шог шог тим гүлдгүүгээр нэг 3-4 цагийн бэлтгэл бол ордог гэсэн. Тэгэхээр зүгээр ота хамгийн би дүү нартаа бас ингэж ярддаг хилдэг юм нод нь юу вэ гэхээр ингээд эхлээд ингээд болологийн талбайг 7 тааруулж байгаа. Хурд хилгээд. Тэгээд дараагийн 5 тоглогч 7 тааруулж байгаа. Тэгэхээр тэр таван таглогчийн араас бид н дараагийн таван 8 тойрч аа. Тэгээд ингэж өсч явсараагаад ингэж 9 10 11 12 гээд 15 хүртэл тойроод тэгэд за болох н дэ гэж бодтал буцаа боож байгаа юм уу? 14. 14 тойроод дараагийн хүмүүс нь 14 тойроод тэггээр 13 тойроод л гэдэг юм үү те. Ингэж бууж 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 авсарагаад буцаад долоо дээрээ зогсоож байгаа юм уу? Тэгээ одоо тэр зайсынгийн шатруу энэ тэр гарддаг марддаг юм бас ингээл тухайн үед бол сэрпризсэн шүү дээ. Ер нь бий ми чин тэгэл аха санаагаараа өөрснөө ингээд бэлтгэлээ ингээд хийгээл гардаг л байсан а тэгэхээр эзэж би ингээд бууж ирэмгүүтэй дахиад гарна гэж толгойд бэдэггүй лээсэн бохгүй тийм ингээд зүгээр хайрцагнаас нь гаргаад зур задтаад чинь гэсэн үг бохгүй үү тэгэхгүй юм даа тэгэл дэшегүү гэхээр нь Google ирсэн буугаал ирсэн чинь дааш игээд нөгөө нэг ооцолцол дахиад гэдэг үг шүү дээ тэр үг мөг бол тэгээ бид итийм бүүр ингээд орцсон шүү дээ харааруу дааш игээл тэгэнгүүт гаагаал буцааг уусан боол ирсэн чинь дашийгэл дахиад үүлгэж авахгүй тий Тэгэл нэг 3-аас 5 удаа үүлгэдэг ч юм уу зайсангийн шатрууг дээшээ ташаа дээшээ ташаа дээшээ үүлгээлгээл юм норвол зүгээр маш өндөр темптэй л хөдөлгөөл хэлдэг байсан тэгэл аа баг одоо хөнгөний тамирч юм уу тий сагсанмын тамирч юм уу гэдгээ бол ойлгохгүй бол тэгт яг нэг даваа талтай юм нь юу юм их хэр юу хүн талбай дээр байхдаа хизэж Ядарч ч юм уу те ингэдэг нөгөө буруу шийдвэр миньр гаргачих гэдэг юм уу те. Унхээр тухайн үедээ би өөрө тоглогчийн үед болоогүйс учраас тийм буруу зөв шийдвэр гаргануул гэхээс ш. Ядарснаас болж тийм буруу шийдвэр гарах тийм юусо байдаггүй юм би. Тэр бол ул үнхээр бүр яг одоо батлагдсан гэх юм өөрснөрөө ингэдэг батлаад ойлгоод авцсан тэрийг бол ядарснаас болж Вонго дүүртэл тээ хаашаа амг уу дамжуулаадч гэдэг юм уу те ядарснаас уу хүн дээр очиж алдаая гэж тийм ээж баггүй ээж ядархгүй л гэсэн юм. Stamina гэдэг одоо төсвөр төвчрэгийг бол бос. Оо тийм бүр туталн билдээд өгсөн юм шүү те. Тийм хаа ялгаад байна. Сая Dashy гэдэг үгийг сонссэн чинь нэг одоо яг одоо энэ солонгосороо яг хойлоо би зуддлагынас буруу дуужаж мгаддаг байх. Гэтэе тухайн үед л Pak хөчөө дуудлагаал тэрэс энэ дахиад гэсэн үг шүү те. Тэнгүүт энэ дахиад гэдэг нэрнээс чинь энэ үгнээс болоод манай монголын бас нэг Тэгээ тий олон санч мастер тав бүхэн манаас маш сайн мэднэ ш. Тонголгийн санч мастер шгш агийн бэлтгэлтэй байха тий. Тэгээд ерөөхдөө ингэдэ олон дахин гүйлгээл. Тэгээд санчрыг ерөөсөн онцолж ганцаараа ингэж үлдээж гүйлгээл. Тэгээл даашээ даашээ гээл. Дахиад гүйлгээл. Тэгээд тэрнээс очир ерөөсөө одоо одоо яг талмай гадварх нэг нэм боё одоо нөгөө. Яг ойр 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 тойрны саксны хүрэллийнхэн бол одоо олон санч мастер. Тий одоо дааш муу шиг дэш бүгд ээл дааш шиг дэш. Дааш ил дуудчих ш. Ерөөсөө санч мастер гээд дуудахгүй даашээ гээд ду тиим очиг өгцөн байх гэхээр тэр бэлтгэл бол үнөхөр бас гал гарсан тий тэр буулччлал бас ер нь бол үүнэ штэ тий тэгэл хоол ундаа сайн тохируулж очихгүй л болол тэгэд бат штэ тэгэрэг гүүж ахад дайвалцэн одоо яг хөл гар ингээс хасарн те тэгэл сонирн болн тиймэрхүү юмнууд бол айгу их тэгэд дэрэсн нөгөө юуны тамирын дэдийн зааланд хийслэн бэлтгэл хийдэг байсан. Тэмриндэгийн заалчмас тухайн үед нэг шалмал нэг их гоо томтай байсан. Тэнгүүд чинь бас амар ихсэлтэй. Тэгэл яг тэр зааланд одоо шагамагаа гიშгчгүй хүн шиг тэр амар өндөр ачаалттай бэлтгэлийг дуусгана гэдэг бол тэгээд яджахд нэгөө нэг орхон коридорны аймаг руу. Яа, тэр чинь ингээм нэг юм ороо явж яхад коридорын доошх гоо тэгэл нэг юм айц руугаа ингээд даг махаар ингээд алхаж байгаа байхгүй тий. Тэгээ нэг юм шиг киноны нөгөө нэг. Тэгээ сэтгэнэ дээ шүү. Яг голыг орхохгүйгээр л аа. Тэр чинь энд вэ шүү. Би сонирх бүдгийн амьсгаа авмаар санагдчихлаа шүү. Тэр тий. Тэгэхээр ерөөдөө одоо хоёлоо нэг бүр үн ингээд сагс сонирхтгдг хүн зориулж ингээд тайлбар хийлж байгаа шүү. Тэ. Тэгэхээр Ялтычгөө тэр бэлтгэл бол одоо манай Монголын сагсд бас их өөрчлөлтийг авчирсан За халууйгаас хойш бол бас олон багтагсан тий Тэгсэн. Тий, ерөөхдөө одоо хоёла би хоёлагийн өнөөдөр миний зүгээр тантаа ярилцах гэдэг хамгийн гол зүйл дэг бол ерөөхдөө хоёла дасгалжуулагч тий дасгалжуулагчийн карьерын талаар нэлээнгүй ярилцмаар байгаа байхгүй юу. Тэгтээ тоглолчийн карьер хөл мэдээж орхиж болохгүй болчиход байдаг маань хэрвэл маань 50 минут. Тэгэхээр ерөөхдөө одоо тоглолчийн карьер дондоо тэ халуулавийнгийн дараа дараагаас тогложсэн жилүүд дондаас хамгийн онцгойчил чинь бас халуулавийн ууийг оролцуулахгүйгээр хамгийн өнцгой жил чинь ямар хөжилдөөсөн бас нэг хүнд нэг тийм мартдагдгүй үйлрэл гэж байдсан шүү дээ тийм тэр талаараа бас үзэгч бидэнд за хамгийн өнцгой жил хэмээн тавч нь л хариулээ дээ угсаа дараагийн зүйл рүүгээ арах гэдэг. Тэгэнгөө хамгийн өнцгой жил бол яг яг найзуудаараа Эрдэнэрилгийн хикс гэж орж ирсэн тийм яг одоо өсвөрт хамт тоглож ирсэн нэг овоо болж ирсэн нэг ангийн юм залуучуудаараа ингээд дээдлэхт орчихсон гэдэг утгаараа бол мэдээж тэр жил бол хамгийн онцгой аа Ага ирсуфудуд ирсуфудуд ир mm -hmm. За, тэгэд, яг говь тоглолчийн хавыас гэх юм бол хамгийн анх байгаа жил нь л яг тэр цэвэр өгс төр очдөг жил. Ирсүдс энэ ирсүддэр байсан. Ирсүддэр очиход надад асуудал байгаагүй яа. Тэгэхээр төвийн тоглолчоор далайн хамт очсон байсан. RXS. За тэгээд яг хажуудхийн 2 номер дээр арилд байсан. Дорж арилт тийм дорж арилт. Тэгээд арилт чин тэр жил бүр амжилтнаа гэсэн тооцоч авсан шүү дээ. Тийм. Тийм. Тэгээд А яг 3 номер дээр манай цэвлээсэн. Цэвлээдээ бас яг ойлголцоход ямар нэг асуудал байгаагүй. Тэрнээс өмнө нэг их тоглож байгаагүй мөртлөө нөгөө одоо багасаа ингээд нэг зэрэгцээ тоглоод явдсан учраас хий нэгний тоглолтыг маш сайн мэддэг болцсон байсан. Тэгээл хоёр винээсээ хүсэж байгаа юм аа ч гэсэн маш сайн мэдэрдэг болцсой ойлголцдог болцсон юм шиг. Яг би болвол арилд чадраал за үлэмж гэдэг юм уу те яг энэ нөгөө худалдаа үйлдвэрлэлийн ийдтэй ойлголцох тал дээр жоохон а асуудал үүсч магадгүй гэж төсөөлөлтэй очисон. А тэгэхээр тэндээр бол ямар ч асуудал аагүй. Манай анар, аюук гээл ер нь бол зөвхөн энэ ирис бол маш гоё баг байсан. Тэгээд миний юу ч гэсэн яг хөвдөвт чи хөвдөвт чи гэсэн ер нь хамгийн онцгой жийлэн яг тэр байц. Тэгээд тэр дөрو нэг цэвэр өгшийн яг нэг цэвэр өгшийн яг биер н оо пак өгшийн аргыгар цэвэр өгшийн аргыгар хоёр ингэдэг нэг юм эсрэг тесрэг хоёр юм болчих жоохоо байхгүй тий. Пак өгшөлтөөр яг бүр ингэж биерүүн юм хийгээд өдөөлч нь л юм яг нүдэд ө Нэг их таргуулж мүлхгүү. Тэгсэн мөртлөө хүний яг ингэ талгаруун л хийгээд өгт. Тэгэхээр би яг хов тоглогчтой хавьч үзээ. Хамгийн зөв цаг хугацаанд ирэл цэвэр огчтар хийсэн байга. Аа. Бас тэр үгийг даах те. Үгний цаана байгаа үгийг ойлгох хэмжээнд очих нь те. Одоо тэр нөгөө та нар цагсан мөнбөкт чинь те. Аноо авч хажиж олно. Аноо авахгүй ч хажиж болно штэ гэж Мм эх чи зүг ууг тухай ууд ойлгож байгаагүй. Гэтэл нэг хожигдлоор л ойлгож байгаа хэрэг үу энэ юм шүү дээ. Тэ багш яг энийг хилээдсэн шүү дээ. Нэрэн гисэгээ тгсэн тэрэн дээр дөрو оноо илүү ихтэй манайх яарч давтлал. Тэгэл эргэл айл нона авал тэгэл дахиад нэг базар shot хийгээл манайхыг үнцэндээ манайх дөрو оноо илүү нь 30 секундт нэг дотлоо бариал зогцсон бот ойлгож байгаагүй. Тэгмүүд оноо авч хожиж болно оноо авахгүй ч хожиж болно гэдэг үгний утгыг зүгээр тэр тоглолтоор ойлгож байгаагүй. За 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 угаасаа багш энийг хилээдсэн юм аа тэр төрөөгч ши өдэ хэлж дээсэн ишлэлүүд те яг одоо бүгдэнд нь одоо бүгд л одоо сайн тамирчд төрөөгч нар тогложсэн тамирчдий тарттал хонд мөнхийн байдаг л билээ тэр жилийн багш ингэж хэлжсэн даа гэхэл ахнартаа бас ярэ сууж хаха дандаал тэгж ирлээ за хойлоо тоглох чинь хэвд бол тим тэр тэр жилийн эрэвсүүд төрчихсөн лигийн цохион байгуултаас аягуулжсэн шүү те нөгөө нэг одоо хоцсон багуд тедэн тгөр одоо нөгөө шагналлын саман нимигдэл тэнгуүтэй нөгөө үзэгчдийн тоо тэгээд дээрэс нь одоо лигонор тамирчд их ирж ирсэн жил шттэ тий танай баг дээр дилэн брүвер ирж ирсэн жил тэрний өмнөх жил тэрний өмнөх жил одоо тинакол аа тий өндөр тинаколтэй жил л гэсэн үг хэвчихгүй аа зү зү тэр жилүүд бас лигийн үзэгчид бас огц юм ихсэж байсан шүү тий яах вэ Яг тэр жил чинь нэг 12 үлээ 13 багтаалдаг ло нэг амар багтаалдаг ч хэдэлээ 11 үлээ ямар ч нэг 10 бол биш 10-с тийш 10-с даваа явсан шүү дээ. Юу хэд л нэг 8 9 дээр байрж байгаа юм даа. Тэгдэг байсан чинь нэг 10 хэдэн багтаа болоод тэгэд 8 дугаар арын төлөөд тэнцэл үнэлжил чинь амар ширвсэд. За одоо тамирчны хувьд бол одоо хоёлаа ярилцлуулыг ярилцлаа. Гэхдээ а одоо биш шүү. Одоо байгаа нөхцөл дээр хоёлаа харьцуулж ирээ. А энэ юу ярьцуулж ярих хө гэхлээр тухайн үед одоо таник яг сагсан мөмгийн тамирчин байх бодлоход байсан өөрчлөлтүүд одоо байгаа өөрчлөлтүүдтэй харьцуулж ирмээр. Одоо бол тамирчид манад бас өндөр хэмжээний гэрэ хигээд, тэ? Одоо бас гэрээнээс гадна одоо бас цар сурчилгаанаас бас тамирчид манад мөнгө олж эхэлж дээ, тэ? Ерөнхийдөө ингээд сагсаар амьдрах боломжтой болоод эхэлж гинэ а гэсэн яриа их гарч байна. За энэтэй та санал нийлдэг үү? 100% санал нийлэн. Тэгээд одоо ер нь зүгээр хамаагүй мэржлийн төвшнөд болцсон. Тухайгт чинь бит хэдий мэржлийн тоглогчноор гэл янз янз темжэнээс хастдаг банддаг тийгэл яг хэсэмдэр яг мэрэгшлих юм уу гэхээргүй за нэг ажилла тараа л очоо бэлтгэл хийдэг юмл хүмүүс байсан за одоо бол бол бүржи тухайн үед нэг багийг дасалжуулахд одоо яг ари альбанд хэмээх дасалжуулагчгийн нэг хүн одоо багийн эзэнгээд бүр арталтны нэг хүн тийгэл болоо аа одоо чинь болвол энийг багтэр баг хідэн баг одоо тоглохсонороос олон баг ари альбад толчод шүү дээ тий yórnol. Ари альт 78 сэтгэлтрэплист гэж байгаа сэтгэл зүйч гэж байхаа. Тэгээл одоо өөр юу вэ тийм нөгөө нэг тренер одоо яг нөгөө халалт малал хэлэлдэг тий. Одоо тэр яг нэг би би хөгжлийн чиг гэдэг юм уу тий. Физикал кондишнл тренинг гэж одоо яриад. Одоо энийг бас нөгөө монголчлж орчуулж хэллэх талаар бас байна. Тайлбарлаж sana одоо сайн мэдэж байгаа хэв тий. Тий. Тэгээл тиймэрхүү оо таагаад позишнууданд раамир нэмигдцэн те ингээд ороод ицэн менежер гэж байна одоо багийн менежер гэдэг албан тушалыг одоо ер нь анх Монголд орулж ирсэн юм чи одоо манай цаамах штэ те одоо яг багийн дунд ингээд гүр болол одоо багийн эцэн багийн тоглогчнор хоёр орнд гүр болж ингээд халбаж өгдөг яг бүх юм ингэж зохион байгуулагдаг одоо яг араанга алтан дорндын дайч гэдэг багийн тэр олон жилийн хэмжилттэй явсан тэр юу болол ерөөсө цаамах та бас хашгүй албад тэр яг Одоо бол тэр менежер гэдэг бол бүр ингээд одоо тэрнээс цаамахас хойш бол бүр ингээд аль биесээр ингээд өлтчлөө штий. Ер нь. Тий. Нэг ин позишн бол. Одоо ер нь менежэргүү багчлиг дээр баг байхгүй багш юу тийм баг байхгүй. Ирэхдээ юм ихтэй айлал эн дээр бол бүх агууд менежэртэй тэгэлйвж байгаа. Тий. Одоо тэгээд би яг яг одоо яг нэг 85-аас 84-өөс нэг 89 оны хооронд од 90 он гэж орулж болно штий. Энэ хооронд төрсөн тамирчдыг би бол бор үнээр сайн байна. Ягаад гэвэл яг тэр үед миний яг өсвөр насс ингээд яг өсвөр наснад тэр хүмүүс яг лигтэй гоё идвэсэн үед нөгөөд байгаа хгүй. Тэгэхээр одоо яг зүгээр эхний хэлцэнд үүсгэж байж гал дараа нь ингээд дундно ороод ажиллаад ингээд үзэхэд лигийн тухайн үе юм бол лигийн тамирчдын хөвд бол бас хэцүү байдгүй гэсэн. Ягаад гэхээр за өглөө 8-аас 9-өс ажилтаа тэ. За банкнд ажилтдаг ч юм уу, оффист ажилтдаг тэ. Оройо 6-аас тараал нэг юм өгдөл 8-аас бэлтгэлд ороод 8-ын бэлтгэлчүүд 10 гэж тарж байгаа шүү, тий. 10, 11 гэж тарангууд дахиж гертө ооч хоол идэл. Тэр үеийг бол одоо яг мэрэгжлийн гэхэд бас хэцүү тий. Тэгээ одоо ингэдэг яг тэр үеэс залгаад тоглоод ирж байгаа тамирчид байгаа. Яг тэр үеийнхээ юм уу эсвэл анхны одоо 1994, 94-с 95 оны үеигээс хоошо ингэ тоглож ирсэн. Одоо энэ Монголын сагсан мөмөг гэдгийг үндэс суурийг тавьсан ингэ бүх анхнартай бол би ингэ баярлаж хүндэтгэлтэйгээр хандаж яадаг. Яг гадгүй л өнөөдрийн одоо энэ залуучуу о тай амьдрала болгож явж байгаа тийм амьдрал авч явж байгаа энэ зүйлийг тэр үед маш хэцүү байдлаас босгож ирсэн хүмүүс баяг одоо энэ анхны лигээс ахвуулаад одоо энэ дунд лиг тоглож байгаа энэ үеийнхэн гэж миний хувьд боддгийг тийм одоо цалентай цаленгууд тоглосон маш олон тоглогчнор ороод тийм тэр дээр тоглогчноор бүгдд нь л алгадчих хэрэгтэй гоо бүгдний л оролцо энэ дэр л байгаа тийм тухайн үед хэрвээ зүгээр яг цаленгууд тоглогчнор нь тоглохгүйгээд ингээд те байсан бол лиг үргэлжлэхгүй ч гэдэм юм уу те ийм асуудлууд дагаал ингээл болбалаа л гараад төрн. Тэгэхээр эдгээр нөгөө яг сагсан бөмбөкт хайртай одоо мөнгө төгрөгнөөс илүү гэх юм уу те юмхин те. Одоо яг нэг юм үнд зүйлээ бол яг сагсан бөмбөгө болгож ингээд явж ирсэн. Эдгээр тоглогч нарт бол үнөхөр респект өгөх хэрэгтэй баг те. Харин би бас нэг бас байнгын л эн тэн дээр одоо дүүндэр мөнөртэй ингээд суухаараа ч юм уу сэлбэлтгэл мэлтгэлийн хандараа ингээ уулцахаар ерөөд ярьдэ маш хүнд цаг үеиг тэр 94 оноос хойш тэгэл туулаад дунд нэг лиггүй ч үүссэн тийм маш хүнд цаг хугацаа ерөнхийдөө тамирчд бас авч явсан яг энэ дунд үе дээд үеийн лигийн тамирчид тийм заа дунд үеийн тамирчид бол одоо ингэ сагсан бөмбөгийн лиг гэдэг иймийг ингэ хаалт хаолгүй цалин дэ залнггүй ингэж авцарсан гэж үздэг тийм одоо яалтчгүй одоо бүх шин шал өөр болсон биз тийм сайн ингэ л одоо юу лээ SGF Одоо нэр нь өөрчлөгдсөн чинь шуглаг группийг гэх юм байна тийм ээ. Эпси одоо хевшлийн баг хуралыг ингээд сонсоход чинь тийм мэттэй. За дундаж тоглогч нарын цалин бол нэг 40-аас 60 сая үйлэрлээ. Тийм ээ. А ондөр нь бол бүр өндөр байгаа гэдэг юм уу. Тэгэхээр чинь тэнд нэг юм 100-аас 200 ч гэдэг юм уу тийм ээ. Нэг үйлрэлтөд болол нэг темирхүү цалин авдаг юм. Тэндээс тийш ийш явах хэрэг үүсэхгүй. Тэгэхээр чинь бодоод үзэлтэй. Хангалттай ээ тийм ээ. Одоо тийм ээ тэгэхээр чинь ажил төрөл хийхгүйгээр яг ингээд хоногийн 2 а унт унт унтаас пост цагаа ерэн загсан мөнхтэй зарцуулах юм боломжтой болоод ирж гээд чинь л энэ мэрэгжлийн гэдэг үг рүү баг багаар төгчлөл нэм гэсэн юм байна уу бидний үед чи одоо тийм статустай байсан чигэл нileen бас зайтай хаал байсан шүү дээ тэр чинь тийм тегээд одоо тэр энэ Чоний Азийн наадмар одоо монголчууд нileen бас ингээл шуугуулхад чинь одоо эдэр чин ингээд ажилла тараад бэлтгэл хийдэг гэж байна шүү дээ босд орнууд гайхаад тийм хүн юм болсон шүү дээ нийтл гарч исэн шүү дээ тийм тийм одоо эдэр чин ингээд бүгдэрэг ажиллах гэж юм. Тэгээд ажла тараад бэлтгэлээ хийгээ, тэгээд ийм төвсөнд тоглож чинь гэж нэштэйгээд ингэ дээд босд орнод ингэ гайхаад байдаг юм бол одоо бид нэрн зүгээр ирээдү аймаг гой гэрэлтэй байгаа тий. Эхний хоёр үе дээр солинг хосто тэнцэл дуусна шүү дээ. Тэгсэн чинь солингс төр нэгдл гарсан гэж бохоо. Солонгосын тамирчид гэсэн чинь ерөөсөөл 12 оны Инчонд надад орчихсон. Бүх тамирд мэрэглийн тамирчид. Маш өндөр цайлантай. Зөвхөн сакснда анхаардаг. Тэхэд тухай уу манай шгшгийн тамирчид бол ихэнхэл давхар ажил хийдэг тий. Яг төр Одоо цаг одоо жил ирэх тусам л ерөөхдөө манай лигийн бас одоо тамирчдын нөхцөл боломжууд их гоё болоод байна шүү дээ. За одоо миний зүгээс танаас нэг асуух асуулт байна. За одоо өнгөрсөн жилээс уйдрлын дундур эмхтэл лиг тий. За эмхтэл лиг гэдэг дөрөв хойлоо бүр дараа нэг тустаа дахин нэг удаа цочнор өөрөөр дахиад 50 минут ярилцсан юм бэ лээ. Надад болс одоо ярилцах зүйл нэлээ их байна. Тэгэхээр одоо эмхтэл лиг дээр эмхтэл сагсны дээр ажиллаж эхэлсэн. За эмхтэл сагсны тасгалжуулагчаар ажиллаж эхэлсэн. Энт талаараа. За мөн одоо бас Танд одоо тамирчны карьер дуусаад ерөөхдөө бас үндсэн ажил хийж байгаа. Тэнгүүд давхар дасгалжуулагч ажил хийж байгаа. За ерөөхдөө энэ хоёрын одоо үндсэн ажил хийгээд давхар дасгалжуулагчийн ажил хийх нь боломжтой байноу. Ерөөхдөө бас хэцүү зүйлс үүсвэл гарч ийнө. Аль нэг нь бүтэн цагийг байх ёстой юу одоо ирээдүйд? Тийм яг хоёр нь ирээдүйд гэжээр л мэдээч одоо нөх хоёр тулаа гэдэг шиг байж болохгүй яг 100% аль нэг тал руугаа чиглээд ингээд явх л остаах л та. А яг одоогийн төвшөнд бол ер нь боломжтой гэхээс илүү болгоал явж байна. Аа тэгэад аа харцангуй бас нэг эмхтэй баг уучраас эргтэй багууд шиг одоо өдөр хоёр бэлтгэлж гэдэг юм уу те. Одоо эргтэй багууд бол ер нь дийлэнх багууд ингэж байгаа. Өдөр нэг фитнес хийдэг эсвэл өглөө фитнес хийгээд өдөр шидэлт хийгээд орой бэлтгэл хийдэг гэдэг юм уу. Тэ тэр болгонд чинь тасалжуулагч чинь заавал байх хөстэй те. Аа тэгэнгүүт эмхтэй баг би ер нь миний одоо яг ажла ажлын хаягаар нэг сагсан мөнбөгт дуртай зүйлтэй ингээд ханд байгаа тер бас яг гой ингээд тараад байгаа юм болоо гэж зүгээр бододоо яагаад тэгэхэр одоо өдрийн тийм олон бэлтгэл хийхгүй тэгээд одоо дасажлуулагчихаан гэдэг юм одоо бас тоглогч нарын ч гэсэн өөрсдөө бас ажил хийгээе яаж байгаа юм бас тэгээд одоо түрүүчийн хэлсэн шиг нэмэгтэй тоглогч нарын цалин бол яг эхтэй тоглогч нарын цалинтай харьцуулбал тийм амар өндөр хайх төр өндөр биш учраас ерөнхийдөө бол одоо хэдэн жилийн өмнөх эхтэй багучг ил ингээд яг амжиллал явж байгаа гэсэн үг ма том ана баг гэх чинь ди линк нь бас давхар ажиллах юм яавдаг. Тэгэхээр заавал ажилтарсны дараа бэлтгэл хийх хэрэгтэй болно гэж одоо нөгөө циклр гуул ер нь эмгтэй бол хөгжлөн жоохон хоцроо яваад байна гэсэн үг. Аа зүг. Одоо яг нэг 15 6 оны лиг 14 оны лиг ч юм уу тий тэр албан ёс явж байгаа юм гэсэн үг чи гэхдээ миний хувьд бол зөвхөр болж байгаа нь маш их баяртай байна. Ямар ч байсан болж байх хэрэгтэй тий. Тэгм учраас тэгээд дээрэс нь одоо 4 жил дундуур ураглын дундуур надад санал тавиад тэгээд би ч бас ер нь бас нилийн нөгөө эргэлзээтэй байсан тэгээд одоо бол ингэж одоо надад санал тавьсанд баярлаж байгаа tochгхой тийм яг <сёх> ингээд эмгэтдээ төр ажиллах боломж олддоо өмнө ч гэсэн юу нэг зүгээр ингээд эмгэтдээ төр ажиллаагүй байхдаа ч гэсэн би эмгэтээ сагсаг ерэн дээд жоохон ингээд нэг юм дэмжлэгтэй байгаасаа ингээд нэг жоохон хөвгөөс төгсгөл нэг жоохон хаягдмал болчиходсэн шүү <тụт> дээ эргэтэй дэдлэг нь бололтой гэдэг бололтой <тụт> гэдэг эмхтэй ерөөсөө болтгүй ч гэдэм юм уу тиймээс <тụт> хурцсан жил үздэнд байгаа шүү тийм тэгээ болохоороо ингээд одоо жишээлбэл ингээд үсгчгүй ч гэдэм юм уу тэгээ яг үүндээ эмхтэй <тụт> сакс бол амар гоё шүү яг үзес байгаа юм бол яг жинхэнэсээ яг одоо ээ, <тụт> тэр <ээ, ээ>. тактик мактийн <ээ>, тулаанч <тụт> үй гэдэм юм уу тэг яг тэр <тụт> зүйлүүд чинь яг ур чадвар нэг хитидэгүү байгаад байгаа учраас яг тийм та өөр өөр программ байхгүй тийм боломжтой байгаад байгаа хгүй тэндэр эсрэг багийнхаа эсрэг ямар хамгаалц сонгож байна тийм ямар давталгаа яаж н одоо яг багийнхаа тоглогч нарт зориуллаад ингээд бас нэг давуу таллуудыг нь яаж нөхчин гэдэг юм яг үзеэсээ бол эмхтэй сагс бол амар годод дэлхийн аваргуудын олимпийн наадамуд байх тийм бас боيو болдөг шүү тийм та өөрөө тайлбарцууж л өсөн тийм тийм ч юм НБ бол бас хэцүү шлээ тиймс лээ. Амар гоё тактик мактиктай гараад ирдэг нэг нь унаа шидэт хийж яваад байгаа ш. 2 3 оны өдөөсөө. Тийм тиймэр чинь яах юм бэ? Итэр чинь тиймс тээ. Тэгэхээр яг нөгөө яг бодтой байдлаа харах юм бол имптес сгсн амар гоё. Аа. За. Нүвтрүүлгийн мацаг мэдээж 50 минут. Тэгээд одоо хоёул энд ингэж ярилцаж байгаа ш гисэн дараа дахинаг нэг сдвийг барьж аваад одоо ялан гоё имптес сгс. Тэгээд дасгалжуулах чинь таллар бас хоёула бүр. Бүтэн нэг дугаар бас гаргахыг зөвхөн миний зүгээс бол хүс заав боломж байгаа бол ирж оролцох урилгыг бас энэ нэвтрүүлгээр дахин нэг одоо өгч байна. За тэгээд дахиад нэг асуулт, сүүлийн асуултаа асуучи. Э энэ дээр болохоор ингээл сүүлийн одоо ингээд хор бий танд үлдээ таа ингээд уртаа мэре мэре гихгүйгээр ерөнхийдөө тоглохч байх уу юм? Одоо манайханд одоо хамгийн нээлттэй юм цалин мөнгний асуудал шүү дээ. Тэгвэл хүний нэгэ халаасро төрөвчрө ингээл өнгөйлөөл гэж ярьдаг. Одоо тэнгууд ингээд мэрэгжлийн болоод ихлэн гүд отоггүйв тамирчдийн одоо цалин мөнгний асуудал ч юм уу юм нীলттэй болохгүй байгаа ш. Аа тоглогч байх үед одоо тоглогч нар дасгалжуулагч хоёрын цалингийн ялгаанд би их санаа зовж эхэлж байгаа юм. Яг гад гэвэл аа одоо энэ бидэр хамгийн том асуудал нь энэ шүү дээ. Хит хитэ 100 дахин нوغалцсан цалинтай аа тоглогч нар өөрөөсөө тийм орлого муутай хүн юм уу гэдэг тийм асуудал байгаад хэвчээ. Тэнгүүд одоо яг Монголын дасгалжуулагч нарын бас цалин хүнс үнэлэмж нь ямар хөө байгаа юм бэ. Энэ талаар бас яг сүлийн асуулт мине. Мм. Яа, ер нь над чам бол бас яг хөндг өстэй сдэв. Тэгээд одоо яг статусын юм яриж чинь гэсэн үг шүү дээ. Ер нь бол одоо яг энэ нөгөө Джордангийн үг гэдэг чи тээ чи хэдин төрүний цалинтай болчоод одоо тээ хэдин төрүний цалинтай бэйжээжгээд үнийн нэлж байгааан тээ нөгөө л учраас. Тэгээд би хэдин төрүний цалин авчихчих яаж нам хамгуулж чадахгүй юм гэдэг чи ер нь бол чив төрий статусс шал өөр төвшөнд байна аа тээ. Чи надтай амир дүүзгэргүй гэдэг чи юм уу тээ. Тэгэнгүүт А товлогч дасалжуулагч за мэдээж тухайн товлогч өөрөө за Стефен Кори шигч юм уу тийм үү одоо яг энэ төлөвшсөн одоо өви амбиц адарсан ч гэдэм үү тийм юм ойлгоцсон ийм товлогч байх юм бол тэр яг мөнгөнд дүн тэр одоо статусыг шийтгэх юм байна гэдгийг бол ойлгочно эсэргээр шал өөр ойлголттой хүмүүс байх юм бол яг чиний төрүүч хийсэн шиг одоо тедэн 10 дахин нугалсан ийм баг цалингаар ингээд ажиллаж ичих яаж надад заах гаад надад одоо та бидний ер нь бол үнлэмж юм аамир зөрүүтэй штий тийм бижиж яаж надаа ингэж шаардлага тавих гээд байгаа юм бэ гэдэг юм ийм л ярьж байгаа хөхгүй ер нь бол тий Тэгэхээр энэ бол бас л яг нөгөө хөндөгдөх хөстөөс идэв яг тогтлочныгаа дагаад дасалжуулагч нарын ч гэсэн үнлэмж өсөх хөстөө за тэрнийхээ хэрэг ч гэсэндээ одоо өнөдр би жишээлбэл үнэхэр дасалжуулагч нарын үнлэмж маш өндөр хэсэн болвол дахураа ажил хийх шаардлагагүй болдог юм уу тий яг ингэж загсан юм бүх тө цоо өөрөөгө зориулдаг юм үү те тийм боломж нь бас ингээд үүсэж л гараад ирэх бах тэгэнгөтч яг одоо тийм биш байгаад байгаа учраас одоо би ялцгүй л давхар ажил хийгээд ингээд энийг амжиллал явьж хахас өөр надад сэтгэл байхгүй байдаг байхгүй юм ер нь л те тийм юрхэтэ хөвслийн шатандаа л явж байгаа гэж ойлгож байна шүү дээ тийм хөвслийн шатандаа л явж байгаа. Тэгэхдээ яг одоо яг одоо бол ул яг энэ сдэв бас сөхөгдөх цаг нь бол болцсон л гэж хараж байгаа. Яагаад тэгэхээр тогложны цалин бол хангалттай өсөө явж байгаа юм шиг. Түгэл энэ талар бас одоогийн лиг дээр дасгалжуулах гэж байгаа залхуу дасгалжуулах гэж байна тийм. Тэний үед тоглож дсэн тамирчдтэй бас хөдөллөө бас нэг а яг нэг юм шүүмжлэхээс илүүтэйгээр яг бодит байдлыг ингээд гоё ярилцаад суух бас боломжтой байгаа юм байна тийм. Яагаад энэ том сдэв л гэж хардсан юм би бол Тэ яг одоо юу гэдэг түрүү хэлсэн л юм өнтөр чтэй тэ одоо бид түр цалингийн хэмжээ яг ингэж товлогч тасалжуулагч хоёрын харьцаанд яг нөлөөлөх үгүй гэдэг юм ийм бас яг тусд нь яг ялгаж салгаж хаарах л хэрэгтэй л баг. Монголд бол тэтэрцэнгүй гайгу тэ яг гэдэг нь нөгөө багш ч юм уу тасалжуулагч хөндлөлтөг бас нэг тийм нэг хуучны систем үлдл байгаа шээ сойл байгаа. Гэтэ одоо бас шинэ үе гарч ирж байгаа нь бас юм өөр болж шүүхтэй. Тэ шинэ үе тийм нь ал зүгээр одоо нэг нөгөө шин үеи гээсээ илүү зүгээр л энэ хүмүүсийн хүний хөвгөллөс юм явьж байгаа шүү дээ өөрөстэйг ингээл явьж байгаа шүү дээ тэрэн дээр зүгээр ингээд харах өнцөг өөр болсон тэг илэрхийлэмж өөр болсон тэрнгүүт бид нар ингээл нэг юм зэт үе юм уу ч гэдэг юм уу хэдэг үеэр ингээл бамбайлал ингээл жоохон ягаатгах болохос тэтэл зүгээр ер нь аавны үе өөр бидний үе өөр гэдэг шиг л зүгээр л ингээл өөрлө явжлагаахгүй тэг яг ингээд өссөн оршноос амар л өөрөөр явьж болохос би нэг тийм зэт мет гэдэг рүү нэг ахтар шидгийг болол төсдөө штэ яа нэ. За ингэж ин хүрэд бид тэри ярилцах хугацаа. За анх орчих жив ха 50 минут гэдэг болсон. Нэлээд урт санагддээ штэ. Тэгэхдээ яг ингээд өөдөөсөө араас ухаа тойлонд нэг 2 цаг ч юм уу бас 3 цаг бол хэрэгтэй юм байна. Тэгм үзрэс оёлаа бас альпан бусаар ингээд дараа дахин нэг удаа нэг хойлоо бүр яг го сдвэ ярилцчихгаа те. На нэгэн зочин нэгэн хөтлөхч гээд яг ингээ хайлаа ингэ дярлцаасаа оолвсна тэ таата байлаа. Тэгээ бидний урилгыг хүлээн авч терминал 1 спортын буланд оролцсон. За сагсмыг спортын мастер Баяр ат тань баярлалаа. Баярлаа. За энэ өдөр өдрийн спортын булмаа өндөрлөж байна. Спортын буланг маань анхааралтай шинтэн сонсож хамт байсан нийт сонсогч үзэгч та бүхэндээ баярлалаа.